Эдийн засгийн өршөөлийн тухай хуулиар улсад татвар төлөөгөө хувь хүн болон аж ахуйн нэгжийг өршөөх, мөн эдийн засгийн ил тод байдлын тухай хуулиар эдийн засгийн гэмт хэрэг хийж бусдад болон улсад их хэмжээний хохирол учруулсан этгээдийг өршөөх гэсэн гол заалтууд байгаа. За, анхаарах ёстой гол заалт нь гэх юм бол хөрөнгө орлогоо худлаа мэдүүлж нуусан албан тушаалтнуудыг ч гэсэн энэ хуулинд хамруулж ялаас чөлөөлөх, хэргийг хэрэгсэхгүй болгох, торгул шийтгэлгүй өнгөрөх гэсэн зорилго байгаа юм. Одоогоор улсын хурлда өндөр албан тушаалтнуудыг авлигын сүлжээг өгшүүл хин заалтыг дэмжиж байгаа хэсэг олонх болох уу гэдг нь тодорхойгүй байна. Тэгээ энэ хууль батлагдсанараа мэдхгүй эрэг одоо сайн тал авчир гэж би үзэхгүй. Тэгэхээр энэ хуулийн эсрэг лүрэн байр суртаа байгаа. Тэгээ энэ хууль бол энэ хуулийн цаанууд ба шиг хэсэгүлэг хүмүүсийн одоо сонирхол өөрөө чи хэлдгээр нөгөө нуу дарагдсан хөрөнгө одоо тодорхой хэсэг нь ил болох байх. Тэгээ бүгд одоо ил болоод эдийн засгийн өөдөн татаад тийм акцтай зүйл ирнэ гэдэгт үл тэгж харахгүй. Одоо энэ асуудал дээр бол ямар нэгэн үндсэн хуулиараа хүний одоо ялгасан юм шиг байдалд бол байж болохгүй үсэж. Монгол улс авлигатай тэмцэхтэй байтал энэнийхээ эсрэг юм шиг ийм хууль батлаад суух нь өөрөө зөв юм уу? Ямар нэгэн популизмаас айдаг, ямар нэгэн өөрөө улс төрийн ажил хийж байгаас эмзэглэж энийг одоо хүн сонгогчд маань юу гэх бол гэдгээс эмзэглэж хууль гараад байх юм бол дараа дараагийн үедээ бол бүрэн нөлөөтэй байдаг. Тийм учраас энэ асуудлыг бол үндсэн хуулийн хүрээнд л шийдэх ёстой гэж. Манай улс өмнө нь хэд хэд удаа татвар өршөөлийн тухай хууль гаргаж, аж ахуй нэгжүүдэд татвараас чөлөөлж, татвартай холбоотой гэмт хэргийг хэрэгсэхгүй болгож байсан. Бусад улс орнд ч гэсэн ийм жишээ байдаг. Гэхдээ төрийн өндөр албан тушаалтнуудын хууль бус үйлдэл авлигыг өөгшүүлсэн хуулийг хаанч гаргаж байгаагүй юм аа. Одоо энэ боломжтой үедэл үүнээс цааш түүнээс хойш тэнгэр хол газар хатуушууд гэдгийг л бид гарах хэрэгтэй байхгүй. Тэр маань байхгүй. Тэгээ бид дэмжихгүй гэсэн. Дээрээс за энэ хуулийн асуудал өргөн баригдах энэ одоо яриа сүүлийн одоо нэлээ хэдэн сар бараг хагас жил орчим үргэлжилж байгаа. Энэ хугацаанд мэдээж одоо би бас бизнесийн салбартай холбоотой нэг хүн над руу ярьж наад хуульчин гарах ёстой шүү. Дэмжээрэй гэж лам надад хэлээгүй. Тэгэхээр би юу энэ төр эргэлзээд өнөхөр энэ яг үнэхээр энэ татвар төлөгчид нар бизнес өнөөдөр эрхэлж байгаа энэ улсуудын одоо хүсэл цахиалга мөн үү? Надад ердөөсөө тэр мэдрэгдэхгүй байгаа байхгүй. Өнөөдрийн энэ ядуу үеийн засаг, энэ давчуу одоо бүх юмаа таны гэж байгаа ийм нөхцөлд бол тэдгээр хүмүүс бол улс орныхоо бүтээн байгуулалтанд бол тодорхой хувь нэмрийг оруулсан байхыг энэ хуулиар шаардсан зүйтэй гэж ингэж бодож байгаа. Энэ нөөрэө эргээд Монгол улсын эрх ашигт одоо олон нийтийн эрх ашигт бол илүү нийцэн. Түүнээс биш зүгээр тэднийг ингэж бүгдийн өшөөгөө тайчих юм бол энэ бол зүгээр олигархуудыг дэмжсэн л хууль бол. Энэ хуулийг хилэлцэхүү гэдгийг парламент дээр ярьж эхлэхээс эхлээд гишүүдийн хандлага харагддаг. Энэ жишгээс харах юм бол өндөр албан тушаалтнуудыг хөрөнгө орлогоо нуурж авлигын тухай хуулийг одоо зөрчснийхэн төлөө өршөөх заалт тийм ч их эсэргүүцэлтэй тулгарахгүй байна. Ийм дээрээ тулж улсын хурал энэ хуулийг батлаж гаргалаа гэхэд ерөнхийлөгчийг хориг тавих байхаа гэсэн хүлээлт үсэд байна. Ерөнхийлөгч улсын хурлын дарга ерөнхийсэд болоо их хурлын гишүүд сайд нар гээд зөвхөн төрд өндөр албан тушаал хашдаг хүмүүсл хуулийнхаа дагуу жилд хэдэн төгрөгийн орлоготой вэ гэдгээ авлигатай тэмцэх газарт мэдүүлэх үүрэгтэй. За, хэрвээ энэ мэдүүлгийг худлаа мэдүүлсэн тохиолдолд хуулийн хариуцлага хүлээдэг. Одоо улсын хурл дээр эд яригдчих байгаа эдийн засгийн ил тод байдлын тухай хуулин дээр ингэж одоо буруу мэдүүлж хөрөнгө орлогоо нуусан албан тушаалтнуудыг нэг удаа өршөөе гэдэг заалт явж байгаа. Улсын хурал энэ хуулийн төслийг хилэлцээ гэж дэмжсэн шигээ энэ заалтыг ч гэсэн дэмжчих юм бол өөрснийхөө хууль зөрчсөн үйлдэлд зориулж хууль баталдаг парламент гэдэг муухай одоо түүхтэйгээр үлдэх нь байна. За, Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсыг авлигын эсрэг тэмцэлд уриалж түүчээлд гихэх хувьд бас өөрт нь байдаг хуулийн бүрэн эрхийн хүрээнд энэ заалтанд хориг тавих эрхтэй юм аа.